Орон төрийн хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад бид барилга хот байгуулалтын сайд даваа сүрэнг өрөөд байна. Тэгэхээр сүүлийн үед энэ хотын төвчрлийг яаж хийх вэ гэдэг асуудал одоо толгойн өвчин болоод байна шүү дээ засгийн газрын. Тэгэхээр та барилга хот байгуулалтын салбарыг хариуцдаг хүний хувьд ер нь анханасаа энэ хот төлөвлөл чинь буруу явснаас болоод өнөөгийн энэ төвчрэл ер нь бий болчлоо гэдэг ийм шүүмжлэл гар чинь энтэй та санал нийлэх үү? Тэгин санал нийлнэ. Ер нь ийм сайхан өргөн удам нутагтай байж ээж одоо энэ Улаанбаатарын гудамжуудыг харалтаа тийм. Машинуудын шигэлцэл багтахгүй. Тэгээ сая энэ өнгөрсөн зам болсон үерийн үеэр л хэ тийм үү. Тэгэл нөгөө сэлбэр гав очил одоо голынхоо баг урсцыг хаагаад хагаад башин барьсан байдаг ч юм уу. Тэр энэ дөр бол үнэхээр төлөвлөлтийн бол төлөвлөлтийн алдаа гэхээс илүү төлөвлөлтөө хэрэгжүүлэх байхгүй. Аа. Мэдээжинс төлөвлөлт байгаа шүү дээ. Тэгтээ тэрнийхээ дагуу явдаггүй л хамгийн гол одоо асуудал байна. Өөрөөр хэлбэл засгийн газар нэг төлөвлөлт хийдэг. Тэрийг одоо доороо хэрэгжүүлэхгүй байна уу? Юутай холбоотой гэж харж байна. Энэ газрын наймаа бас замбаргүй явагдсанаас болоод энэ хот төлөвлөлтөн дээр алдаа гарч буу. Засгийн газрын төвшөндөөш тэр мөн нийслэлийн төвшөндөөш амиг орон нутгийн төвшөндөөш тэр төлөвлөлөөд тэгээд иргэдийн хөндлөлөгчдөөр хурлаараа эн чинь батлаад явж байгаа шүү дээ. Тий. Гисэн атлаа тэрийгэл одоо дагдаггүй л асуудал байна. Тэр яг л төлөвлөгөөнийхөө давуу газар болгодгоо. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол чиний хэлээд байгаатай би бараг санал нэг байна л да. Аа сонирхлын дагуу гэдэг юм уу одоо тэр нөгөө нэг мөнгө төргөний хэмжээнд одоо асуудлаа шийдчихдэг байсан юм болов уу гэдэг л зүйл шүү дээ. Аа тэгэхээр сүүлийн үед яг хотын төвд юм уу ер нь нийслэлийн төвийн 6 дөрөвт одоо шинээр газар болохыг хоригдчлаа шүү дээ. Хэдийгээр ингээд хоригдж байгаа боловч одоо өмнө олгогдсон энэ газрууд дээр ингээд хуучин одоо 1 2 давхар юм уу 3 давхар байсан барилгыг нураагаад оронд нь одоо 12-аас дээш давхар барилга бариад эхэлчлээ. Энэ асуудал төр чигсэн зохицуулт хийх боломж байна уу? Тэгээ хийх ёстой. За. Тэгтээ энийг одоо хуулиар хийх ч ёстой. Тийм учраас би одоо ажиллаад нэг хийгээд явж байгаа зүйл бол барилгын хуулийг шинчилье гэж. Оо за. Одоо энэ бусад улс оронд бол энэ чинь барилгын хуулиар зохицуулсан байдаг. Тий. Жишээлбэл өндөр байшингийн одоо хотынхаа аль зоонд нь те аль газар нь барих юм. Хотынхаа төвд бол одоо жишээлбэл хязгаарлалтсан байх шээ. Тэдээс тийш өндөр одоо байшин барихгүй гэдэг ч юм уу. Жишээлбэл барьсан тохиолдолд. Тэр одоо орон сууцны хідэн айл орхоор байна тийм ээ. Яг тэр хэмжээгээр гараашаа шийдсэн байвал зөвшөөрөл олгодог байдаг ч юм уу. Тэгээ манаач гэдэг хэсэг яг л одоо ийм хууль ирэх цаг орчинд орох ёстой. Аа тэгээ барилгын хуулийн дээр бас нэг дутагдaltaй зүйл бол хэрвээ одоо ингээд төрөний чи битэр ярины нэхэнд явсан шиг ингээд газрын одоо олголтод хууль ус байхад байшин барьдсан байвал ямар хариуцлага хүлээх үү гэдэг ч юм уу тий. Тэр хариуцлага хүлээх заалтууд нь ер нь байдгүй юм бэл. Үгүй тийм үү? Тий, ер нь одоо жишээлбэл чи баг хүн итгэхмээргүй зүйл гэвэл одоо энэ өндөр байшингууд зарим баригдчихсан учраас зөвшөөрлөгүй эхэлчихэж байгаа байхгүй юу? Тий шттэ. Тэгээд нөгөө дундаа ороод баг барьж дуусчихтай зөвшөөрөл авч дуусчих байх. Тий. Чи зөвшөөрлөгүйгээр байшин эхлүүлчихэд 20 сая төгрөгийн торгууль төлж байгаа байхгүй юу? Тэгэхээр 20,000 арилж үгүй л гүтээ. Бараг тийм харин тийм. Тийм дараа дөлөөл ингээл явчих жоохгүй. Тэгэхээр над зөвшөөрлийн хуулиар зохицуулж байгаа ч болохгүй наа гэсэн. Тийм учраас энэ бүгдийг бүр барилгын хуулинд бүр нарийн зааж өгөх ёстой. Аа. А жишээлбэл одоо юу гэдэг ус зайлуулах байгууламжуудыг заавал хийсэн байна. Гараашийг заавал одоо тэр орон сууцны айлуудын хэмжээгээр одоо хийсэн байна гэдэг ч юм уу. Тэгээгүй бол огт зөвшөөрлөхгүй хэрвээ зөвшөөрөл өгсөн байх юм бол л иргүү хариуцлага хүлээдэг ингэж л наатах чинь өөрчлөгдөв. Бусад улс оронд ямар байв нэгвэл энэ бүгд иргүүгийн хариуцлага хүлээдэг. Манад нэг ийм том алдаа байгаа даахгүй юу? Барилгыг ерөөсө бизнес гэдэг талаас нь л хараад байгаа. Барилга ашигтай тийм ингээ орон сууц ингээ бариад байвал мөнгө угааж болж гэн үржүүлж болж гэн гэдэг юм л яваад шít. Энэ олон байшин барилгууд чинь. Тэгэхээр барилга гэдэг бол бизнесийн орчин гэхээсээ илүү хүний аюулгүй амьдарч ажиллаж хөдлөмөрлөх орчин байхгүй юу? Тийм шүү. Тэгэхээр ногоон байгууламжийн асуудлыг чинь шийдэхгүй одоо ингээд цементийн ширэнг одоо босгоод дуусчихээн. Тэгэхээр дунд нь ногоон байгууламжинд одоо тэр одоо нийт тэр одоо зөвшөөрөлттэй талбайн хэдэн хувийн ногоон байгууламж байх вэ гэдэг бас юм заалт байна. Зөвхөн байдгийл юм бэлээ л тэр хэрэгжүүлдэг л байгаа байхгүй юу? 20-30% барилгын хуулийн гол алдаа юу байна вэ гэж? Ерөөсөө хариуцлагын санкц байхгүй байгаа байхгүй юу? За за. Ямар нэгэн зүйл одоо хууль зөрчил яах вэ гэдэг юм баг. Торгуулийн арга хэмжээ болохгүй шүү дээ. Зөвхөн мөнгөнд торгуул байж болохгүй.
Тэгээ ер нь хуулийн маш том хариуцлагатай байх хэрэгтэй. Хэрэв энэ байшин буруу баригдсан байх юм бол энэ байшин хууль бусаар барьсан байх юм бол гэж энийн заавал эрүүгийн хариуцлагатай холбож өгөхгүй бол тэр нь хэдхэн төгрөгийн торгуулаар энийг хизээ шийдэж чадахгүй. Одоо энэ чинь тэрбумаар нь ашиг олж байгаа энэ барилгын салбар чинь бол нэг 20 тэрбумаар зөвхөн газар авч байгаа барилгын компаниуд чинь бол нэг ганц тэрбум төгрөг одоо шидэл тэгэл энэ чинь зөвшөөрөл авчиж байна шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр зөвшөөрөл авахгүй байлгт яаж ин 20 мянган төгрөгийн торгуулж шүү дээ барилга 30 мянган тэгж болохгүй. Тэгэхээр энэ митийн энэ нэг барилгын хуулийн сүнсгүй болгоо хийчихсэн байж байгаа. Тэр хариуцлагын заалтуудыг оруулж өгье гэж байгаа. Жишээлбэл энэ авилах хороолт дээр одоо анх бол одоо усан парк барина гэж одоо зөвшөөрөл аваад тэр нь сүүлдээ бүр орон сууцны бүхэл бүтэн том хороол болоод одоо ингээд нурах шийдвэр гарчаад байдаг гэтэл нөгөө барилга чинь баригдаад бараг дуусчих юм шив. Энд чинь одоо яаж хариуцлага тооцох юм бэ? Үгүй тэр усан паркийн гэдэг тэр одоо авилах хороол гэдэг чинь нурах асуудал бол нөгөө орон нутгийн засаг захиргааны шийдвэрээр хийгдэг ажил засгийн газрын биш. Аха. Тэгэхээр тэр сумын озор засаг дарга байхдаа авсан бүх арга хэмжээ хуулийн дагуу. За. Хуулийн дээр юу гэж байна вэ? Хэрвээ одоо ингээд хууль зөрчөөд барилга байшин барьсан байх юм бол улсын ерөнхий байцагчийн дүгнэлт гаргаад тэгээд тухайн орон нутгийн захирагч буулгах арга хэмжээ авна гэсэн юм залт таахгүй. Тэгээд тэрнийхээ дагуу л явагдсан гэсэн үг. Харамсалтай нь ингээд яг явагдчих үед шүүхт оролцож байгаа юм шүү дээ. Нөгөөдөл нь шүүхт өгч чинь тийм үү? За. Гэтэл шүүхт өгчөнгүүд шүүхтэр очивол нөгөө засаг даргын шийдвэр чинь түтгэлцсэн байна л гэсэн үг шүү дээ одоогор бол. Нөгөө талаар энэ барилгын чанарын асуудал бас эргэлзээ дагуулж байна л да. Одоо ингээд одоо 7 баалын газар хөдлөх юм бол энэ Улаанбаатар хотод байгаа нийт барилгын 50% нь шууд нурна гэдэг асуудал эргэж чинь. Энийг одоо яаж цэгслэх вэ? За одоо 90 оноос өмнөх баригдсан хуучны барилгууд бол за ойлгомжтой гэж бодъё. А тэгвэл шинээр баригдаж байгаа одоо өнөө маргаашгүй ашигланд орж байгаа барилгууд ч гэсэн бас нэг ийм одоо эрсдэлтэй байна гэж яриад байгаа юм. А ер нь бол одоо ингээд нэг өмнө баригдчихсан байж байгаа энэ төмөр карказм биш те. Энэ хуучин барилгууд бол үнэхээр тийм эрсдэлтэй байна. Тал хувь нь бол одоо газар хөдлөхөд нурах эрсдэлтэй байна. Тийм учраас энэний бэхлэгээ одоо хийх те. Аль эсвэл зарим нь одоо нурааж шинчлэх энэ асуудлуудыг хийхгүй бол болохгүй. Саяхан бид нар 40-50 мянгатай айлуудын одоо 300 гаруй нэгдүгээр давхрын үйлчлэгэ эрхэлж байгаа иргэн аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг шалгалаа шүү дээ. Тэгэхэд дийлэнх нь л одоо ёстой тэр нөгөө нэг барилгынхаа даацын хан маныг нураага заал бал болгоцсон байгаа. Энд ч болохгүй шүү дээ. Нэг жоохон хөдөлгөл цөмрөл ороод ирнэ шүү дээ. Тэ энэ бүгдийг шийдээ гэдгийг одоо бид нар тэгэл холбогдох газруудад нь тийм ээ орон нутгийн захиргаанд нь монцгой байдал ч гэсэн бас мэдгдсэн байна. Тэгэд чанаргүй баригдад дууссан барилгыг яах вэ гэдэг чи бас тодорхойгүй. Тэгэд нураах уу, яах уу, хэн нураах уу гэдээ бас асуудал үүсдэг. Тэгэд нөгөө нураах нь тэгэл тодорхой байгаамаа. За. Одоо шил ингээл орон нутгийн зах зэрэг ингээд нураана л гэж байгаа. Шүүхэн шийдвэр гарсан байх шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар ингээд. Гэхдээ нураах зардал дээр тэгэл гацчихт юм шүү. Гэхдээ тэрийг буруу тэтгэхээр л гаргуулах хэрэгтэй шүү дээ. Тэнд одоо нэг гацаад ах чинь байхгүй шүү дээ. Зүгээр хамгийн гол нь би түрүү хэллээ шүү дээ. Нөгөөх нь шүүхтөгч нь шүүхтэр очил нөгөө шийдвэр нь төтгөлцчихэж шүү дээ төр хугацаагаар. Тэгээ бүр ашиглалтанд ороод тэгэл хүмүүс амьдрал тэхэлдэг нэг юм асуудал байна. Тэгэл явсаар явсаар л одоо жишээлбэл тэр нэг нөгөө урд 120-д нэг байсан гэсэн баг тийм ээ. Тэр чинь апугийн арталт байсан даа. Тий. Нэг хэсэг бол нэг бараг 6-7 жил ингээл нураах гэж байгаа юм шиг байгаад байсан. Одоо ашиглалтанд орчлооч шүү дээ. Харин тий. Тий яг нэг иймэрхүү л одоо бидний амьдрал үржлээ л юм л да. Тэгэхээр энийгээ зогсох хэрэгтэй. Тэгэхээр сада энэ одоо сүүлүүд энэ баригдаж байгаа барилгууд дээр бол таавал чанарын баталгаа өгч чадах уу? Одоо ингээд 8 баалын одоо газар хөдлөлтөнд төсвөртэй гэдэг юм реклам хийгээд байдаг. Яг бодит байдал дээр баг ашиглалтанд ороод ганц 2-3 жил болж байгаа хэл ингээд суулт өгөөд ингээд хана суураад ингээд иргэдэг хохроогоод эхэлж байгаа. Тэгэхээр худалдаад авцсан иргэд бол тэгэл хохроол үлдэж байна л да. Наад дээр чи хүртэл асуудал байгаа байхгүй юу? Одоо ингээд төрийн хөрөнгөөр усан төсөв хөрөнгөөр барьж байгаа барилга байгууламжтар бол ингээд улсаас тэр одоо юу гэдгийг барилга захиалагчийн альманаас гэдэг юм уу барилгын хөгжлийн төвөөс хяналт тавиад байгаа. За. Яг тэр норм стандартынхаа дагуу тэр одоо цутгалтаа хийж гэнэ үү, ан багнаа босгож гэнэ үү гэдээ ингээд хянаад байгаа. А сургууль цэцэрлэгийн жишээл бол тийм тийм тэн дээр бол ингээд хяналт тавиад байна шүү дээ. Аа. Тэгэхээр энийг хүртэл хуулинд сайн хийж өгсө тоо. Одоо энэ гүйцэтгэлийг хянаж баталгаажуулж байгаа улсууд хэрвээ буруу байх юм бол
тэр хүн одоо насаараа л хариуцлага үлдээдэг байх хэрэгтэй шүү дээ. За яг улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтаар баригдж байгаа барилга дээр бол хяналт сайн байр гэж тайлж байна. Үгүй яг хувийн хөвшлийнхний одоо одоо яг би наадах жийлэх гэдэг байхгүй. Хов дээр наадах ч юм байхгүй наа. Харин тийм. Тийм учраас би одоо жишээл өөрөө чи хэлээд байгаа тэр хувийн байшингууд та баталгаа гаргахгүй гэдэг шүү дээ. Харин тийм. Би баталгаа гаргаж чадахгүй шүү дээ. А тэрний баталгааны үүнийг л улсын комиссийн шийдвэр л комисс хүлээж авсан комиссийн л асуудал байдаг байхгүй. Тэгэд комисс хизээч хариуцлага хүлээдэг байх шүү. Хамгийн сүүлд нэг комисс томилогдоод тэр нь хүлээг л авчиж байгаа шүү, тийм үү? А тэгвэл эцсийн дүндээ тэр комисс юу гэж бодож ийнэ гэвэл оо энэ байшин тийм яг хэдэн жил яавал гэж гисэн байдлаар авчиад байна шүү. Тийм. Тэгэхээр энийг хүртэл бид нар өөрчлөе гэдэг. Аа. Одоо энэ нөгөө ховын хөвшлийн барьж байгаа энэ байшин дээр зөвлөх үйлчлэгээний компани гаргана. Аа. Тэр зөвлөх үйлчлэгээний компани тэр өөрөө чинь одоо асуугаад байгаа тэр чанар тэр гүйцэтгэл нь баталгаа гаргана. За. Тэрнгээр хяналтаа тавиулна. Аа. А тэгэд тэр байшин дээр асуудал өгөх юм бол тэр зөвлөх компани хариуцлага хүлээдэг байхаар. За. А хэрвээ тэр зөвлөх компани хариуцлага алдсан байх юм бол маш том хариуцлага өгдөг байхаар. Ийм л хуулийн төслүүдэд бэлдэж байгаа. Тэгэд одоо ингээд чанаргүй арматураар ингээд чанаргүй блокоор нь тэр бариад л ингээд тэгэд сан техникийн хүртэл одоо чанаргүй хувцар нэг иймэрхүү насгүй л ийм одоо материалаар барьсан барилгууд байгаад байна л да. Энд дэр тэгэд харин тэр чинь хэлээр орж ирэхтэн ч гэсэн хяналт тавьж чадахгүй л байгаа харагдаад байна. Яг хил дээр нь тийм байсан юм шиг үлээ. Тийм учраас ч одоо ингэ нэг хил дээр лабораториуд бий болгоод байна шүү дээ. Гэхдээ энэ бол төгс шийдэл биш. Аа. Аа одоо энийг бүр төгс шийдэх юм бол бид нар ингэ бүр тухайн барилгын явцад нь ямар материал хийгдэж ийнэ гэдгийг одоо бүр програмчлалын аргаар хяндаг тийм системээр орох юм. Энд чинээс тэр барилгын материалын компаниас энэ материалыг худалдаж авч яа гэдэг нь харагдчих хар гэсэн үг байна. Аа за за. Тэг ийм одоо цахим орчныг барилгын салбарт бий болгоё гэж. Аа. Орон сууцны том хороолол ингээд улсын комисс хүлээж авах та. Тэн дотор нь одоо ингээд одоо сургууль цэцэрлэг одоо тед байна гэдэг нэг ийм одоо норм стандарт байх хэрэгтэй байтал тэрийг ингээд хэрэгжүүлэхгүй ингээл ямар ч сургууль цэцэрлэггүй хүлээгээд авчдаг. Тэгээд л төвчрэлд одоо энэ хотын хөдөлгөөнд ер нь маш их одоо ачаал нэмэгдээд байна. Яг зөв. Яг зөв. Тийм учраас одоо жишээлбэл ингээд л юм байна л да. Одоо бол хэсэгчлж хүлээж авах нь зөвшөөрсөн багхгүй юу? Яагаад? Хэсэгчлж ийдэг юм байна. Одоо чи ингээд нэг орон сууцны хотхон ярьж шít. Гэтэл тэнд дөгн чиний хэлээд байгаа шиг цэцэрлэг сургал нь байгаал байхгүй да. За. Тэгвэл тэрийг хамгийн сүүлд одоо оруулах юмаа гэж хэлээл нэг орон сууцныхын байшингуудыг эхэлж хүлээлгэж өгчөөл. За. Улсын комисс. За. Тэгээ нөгөө хоёрыг нь хайчилчлаа байхгүй юу? Оо, барин гэж төлөвлөчөөд барихгүй хайчдаг гэж юу? Тэгээ төлөвлөгөөнийхөө дагуу улсын комисс байшингаа барил хүлээлгэж өгч болж шít Монголд. За. Энийг л боловлуулах хэрэгтэй байхгүй юу? Одоо би жишээлбэл яг одоогийн явж байгаа хуулийн төсөл дээр ямар залт оруулж байгааг нь тэр хотхныг яг тэр зураг төсөөр нь бүтнээр нь хүлээж авдаг комисс ажилуулах. Аа за. Тэр хэсэгч хүлээж авдаг гэдэг нь бол одоо наад жишээлбэл одоо болиулах жишээ. Бүчингүй болох. Тэгвэл тийм залт байхгүй. Тэр хотхныг комисс ажилтгаа тэр хотхноор нь хүлээж авнаа. Хэсэгчлж хүлээж авахгүй шүү гэдэг залт л байхгүй. Тэгэд дээрэс нь энэ ипотекийн одоо энэ 8% одоо 6% руу болгож байгаа асуудал бас байгаа боловч одоо оноор нь ялгаад байгаа асуудлыг бас ойлгохгүй байна л да. 2013 оноос өмнө одоо ипотекийн 8% зээл авсан хүмүүсийн одоо хувийг бол 6% руу болох боломжгүйгээд энэ дэр ер нь нэгцэн байдлаар зогсоож болдгүй юм ч дээ адилхан 8% хүүтэй зээл авсан л иргэд байгаа шүү. Яг та ер нь бол энэ ипотекийн зээлийн тогтолцоо гэж юм уу ийм банкны зээлийн хувийн асуудал дээр бол энэ нэг улс төрчдийн гэдэг юм уу улс төрийн ашиг сонирхлоо ямар нэг шийдвэр гарах нь бол алдаатай байдаг. За. Жишээлбэл одоо гэдэг сонгууль төхөөрөмжөд таалагдахын тулд 8% 6% болголоо гэдэг бол энэ буруу л ахгүй дээ. За. Иймэрхүү зүйлээс наадах ч юм болцсон хэрэг шүү дээ. Аа. Тэр энэ нэг тийм стандарт бус юм чинь стандарт бус л одоо шийдлээдэг араасаа давхулдаг. Ер нь эргэжлээс эхлээд бид нар энэ ипотекийн зээлийн тогтолцоо энэ орон сууцны хангамжийн асуудлыг арай өөр хэлбэр рүү оруулна. Ямар хэлбэр гэсэн үү? Одоо бусад улс орнууд хэрэгж байгаа сонгомл хэлбэр лөө. Тэгин чинь орлогоос чинь шалтгалах гэдэг нь шүү дээ. Аа. Тэдээс тийш орлоготой байх юм бол одоо энэ энэнийг бол ипотекийн зээлд хамруулахгүй шүү. Та нар тэр арилжааныхаа зээлээр яваарай. Аа за. Аа орлогын хувьд ийд байх юм бол та нар энэ хэсэгч ипотекийн зээлд орно. Аа бүр боломжгүй хэсэгч нь бол төрөсийн орон сууцсан да. Аа. За Ахмад Ахмадуудаа ямар орон сууцаар хангах юм? За. Орлог багтаагаад ямар орон сууцаар хангах юм гээд. Аа. Ийм байдлаар шийддэг болно гэсэн үг. Аа.
Тэгээ ихүү сэрийн асуудал бас эргэлзээтэй байгаа. Төв банк нь хариуцах юм шиг, одоо барилгын яам нь хариуцах юм шиг. Тэгээ сая өнгөрсөн хугацаанд бол засгийн газарт мөнгө байхгүй гэж төв банк руугаа өгсөн. Төв банк нь мөнгө хэвлээл ингээ ипотекийн зээл олгоод байгаа асуудал яригдсан. Тэгээ одоо ингээ он гаргаад таны яам хүлээж авах уу яах уу? Яг засгийн газрынхаа төвшин тэр корпорация байгуулъя гэж байна. Тэр бус тус орнд янз бүрлээд их зарим эдийн засгийн хаяамд байдаг, зарим барилгын хаяамд байдаг. А одоогор бол бид нар яг засгийн газрынхаа төвшин а тэр төрийн орон сууцны үндэсний корпорация бол байгуулъя. А тэгтэл одоо бид нар одоо байгаа их усрээ ашиглаад дээр нь одоо бас олон улсын санхүүгийн зах зээл дээрээ хөрөнгө босгох гэдэг ч юм уу. А мөн бас яригдээд байгаа тэр гаднаас одоо банк оруулж ирэх гэж байна шүү дээ тийм үү. Тэгвэл тиймэрхүү бас орон сууцны санхүүжилтэнд оролцох хэмжээний боломжтой банкуд байх нь үү гэх мэтэр олон л одоо их үсвэрийг эргэлхийсэн ийм л төлөвлөлтийг л бид нар хийхийг зориод байна л да. Тэгэд энэ хотын төвчрлэл шийдэхин тулд энэ одоо хотыг тэлэх, дагуулгатуудыг хөгжүүлэх гэдэг асуудал яригдчихсэн. Тэгээд дагуулгатуудаа хөгжүүлж чадахгүй л ингээд энэ төвдөл шамбаралдаа л одоо бүгдээрээ ингээд стресстэй суусгаж байна л да. Аргаа бараад одоо ингээд тэгш сонтгоогоор нь одоо бүхэн сарын турш хязгаарлахаас эхлээл хүмүүсийг айгүй их бухимдуулсан асуудлууд шийдвэрүүд гараад байна. Ер нь нэг гол юм бол хөдөө орон нутгаар нь л явуул. За. Хөдөө орон нутгад илүү таатай амьдрах боломжийг л бий болгочих хэрэгтэй шүү дээ. Улаанбаатарыг улам ингээд таатай амьдрах бий боломжтой хямдхан байлгал байвал энэ төвлөрөл юм. Улаанбаатарт амьдрал үнэтэй байх юм бол тэр хөдөө орон нутгаар л хүн явна шүү дээ. Тэр эрүүл цэвэр агаартай хүн очно шүү дээ. Бизнесийн орчин тэнд байх хэрэгтэй. Амьдрах орчин сайн байх хэрэгтэй. Тийм л учраас харин ипотекийн зээлийн тал хувийн хөдөө орон нутгад нь хэрэгжүүлдэг бай. Хөдөө ажлуу цалингийн 40-60% өндөр байлгая. За. Энд чи өөрөө тэгээд хүний амжиргааны гол их усрийн дэмжиж өгч юм гэсэн үг шүү дээ. Тэгээд дагуулгатуудыг хөгжүүлэх асуудал бас ингээд жоохон орхигдчиход чимэггүй байноу гэж. Юу, Улаанбаатарын хувьд бол бид нэр ямар арга хэмжээнүүдийг авах гэж байна гэвэл Улаанбаатарыг бол одоо дид төвүүдтэй байлгая гэж. За. Дид төвүүдтэй, инженерийн дид бүтцэн хүртэл одоо ингээд тэр дид төвөөсөө хангагдсан. А дулааны станц нь одоо сэлэв дээр гэдэг ч юм уу, баян хошуун дээр, шар хатан дээр гэдэг ч юм уу. Одоо бол нэгдсэн нөгөө тест 4-өөс тест 3-оос ингээд тангаад байна шүү дээ. Тэрэн шиг биш. Ингээд дид төвд болгож хөгжүүлье гэж хэсэгчилсэн. Одоо ихний хийгдэх зүйл нь бол сэлэв дид төв, сонгон хайхын дид төв. За тэнд бол одоо инженерийн дид үтсүүд нь бол бэлэн болгочихсон байж байгаа. За одоо барилгын зургийн ажлууд нь бол хийгдэж байна. Аа тэгэхээр энэ дид төвүүд чинь одоо ингээд нөгөө нэг гэр хорооллыг дахин төлөвлөлтөд оруулах нөгөө нэг одоо эсвэл хашаандаа өөртөө ингээд хувийн орон сууцаар ингээд одоо төвийн шугамтай холбогдоод дулаан цахилгаанаа хангах юм боломжтой болно гэж ойлгох уу? Яг хөө тэнд ер нь ингээд орон сууцуд байна. За. Тэгээ орон сууцуд нэг хэсэг нь бол яг хаваасууд төр өндөр хэсэгтээ бол хаваас ороллууд байна биз. Аа дулааны шугам сүлжээ хүрэх боломжтой хэсэгт нь бол бид нэр орон сууцуд барьж нэгдүгээр давхар дандаа үйлчлэгийн төвд байна. Аа. Үйлчлэгийн төвд гэдэг нь өөрөөр хэлбэл одоо нэг хот руу нааш орж ирэл ингээд нэг жижиг юм ахын тулд хот руу нааш машин тагаад байна шүү. Тэгвэлхгүй бахаар. Аа. Тэнд нь одоо үйлчлэгийг авчдаг бахаар. Тэгэх юм бол тэндээ ажиллаад тэнчэнээсээ худалдаа авалтаа хийгээд тэндээ амьдарч хаад дид төвд. Аа. Хотын төв рүү шаваарад байхаас бүх юм хотын төв рүү хийцэн шүү одоо. Тий. Тихгүйгээр. Тэнд нь сургуул мургуул нийгмийн дид төвчсөн бүгд байхаар. Ийм л төлөвлөлтийг л одоо тэр дид төвүүдээр нь хийж өгч байгаа. Тэгэхээр ингээд энэ дид төвүүд бол яг тодорхой хүрээнд одоо эрчим хүчээр хангах асуудал яригдчихэж шүү дээ. Тэгтэл одоо ингээд улсын хэмжээнд эрчим хүч одоо дутагдaltaй байгаа. Оросын холбооны улсаас бид нар одоо бараг 10-20% одоо эрчим хүч ингээд гаднаас импорточ үнэтэй авч байна. Гэтэл Оросууд одоо ингээд сая ингээд 11 цагийн хугацаатай л хязгаарлалт хийн шүү гэдэг юм сэрэмжлүүлсэн бичгийг явуулсан чинь нөгөөдхийн одоо олон оноогоор ингээд нийлүүлэлтээ хоёр дахин багасгах гэж байна гэдэг ийм одоо ойлголт тараад олон нийт сандраад эхэллээ л дээ. Тийм чи маш чухал асуудал энэ лөө. Энэ бол тэнгийн ухаан хойно гэдэг л юм болж байгаа юм. За. Энэ талаар 18 онд би эрчим хүчний дунд хугацааны хөгжлийн одоо хөтөлбөр гэж батлуусын засгийн газараар. За. Эрчим хүчний сайд байх та. Тэгэхэд л ер нь энэ анхааруулгыг бид нөхсөн байгаа. Эрчим хүчний сайд бол хөрөнгө гаргаад өөрөө барьчих чадахгүй шүү дээ. Тий. Тэгтээ ер нь бол 24 онд хамгийн хүнд болно. Тэрнээс хойш хүндэрж эхэлнэ. Энэ мэдрэгдэн шүү гэж. За энийг бол бид нар удаа дараа ярьсан. Одоо баг бидний ярьсан, миний ярьсан баг цоорын алгалог байгаа.
чич айгуу санаж авах би дандаа тэгж харин та 24 он гэдсэн тэр одоо өснө нэмэгдэж байгаа цахилгааны эрчим хүчний хэрэглээг бодоо 60-аас 80 мегаватт байна шүү дээ энэ чи одоо шинэ хөөсөр барихгүй бол болохгүй байна шүү дээ гэл тийм ээ тэгээ харин яг тухайн үед би сай дээр ажиллаж байхдаа зөвхөн өөрсдийнхөө одоо салбарын хүрээн шийдэх хэрэгтэй боломж бүх арга хэмжээнүүдийг бол авсан гэж бодож байна ягаад гэвэл одоо энэ ТЭЦ 4-ийн хүчин чадлыг 90 мегаваттаар нэмэгдүүлж өгсөн энэний хүчинд өнөөдөр одоо бас эн чинь ингээд нэг юм бүр гол тасарчихгүй яваад байна шүү дээ. А мөн сая ашиглалтанд орж байгаа шиг энэ батарей хөрөнгөлтлүүрийн станцуудыг одоо бас төлөвлөж оруулж ажлыг эхлүүлж өгсөн. Энэ бол нэг одоо 150 мегаватт цагийн нэг орон ачааллаар бол нэг 56 мегаватт нийлүүлчихэж байгаа. За тэгээ Эрдэнэтэд бас нэг 50 мегаваттын станц. Тэгээд ашиглалтанд оруулсан. Одоо энэ Дорнодод нэг 50 мегаватт орох ёстой. А эдгэр бас харин одоо тухайн үед сайдаар ажиллаж байхад бас хийжээсээ ажиллана гэж юм. Өнөөдөр энэ харин бас авраад байгаа байхгүй юу? Аа. Сонмфил харин бас гайгүй юмнууд хийсэн байдаг юм. Аа. Ер нь сонмфил өвчөрийн үед л ер нь их өсвөрүүд бас энэ ямар нэг хэмжээгээр нэг жилийнхээ энэ хэрэгцээгүүдийн ханх юмнуудыг хийгдсэний үчинд өнөөдөр бас бүр нам суучих гээд байгаа байхгүй юу? Хэрвээ тэгэх байсан бол өнөөдөр нам суух байсан. Таны сайн хэлээд байгаа их өсвөрүүд чинь бол яг уу ингээд одоо дараа хүчин чадлаа нэг жоохон нэмэгдүүлсэн түр хагас. Түр хагас. Тэгвэл одоо хамтдах их өсвөрөө яагаад барих вэ? Яг энийг би тайлбарлах гэдэг шүү дээ. Тэгэд энэ Оросын холбооны усаас ичвэрс 240 мегаваттыг авдаг байсан юм. Одоо 350. Энийн 100 мегаваттаар нэмэгдүүлж өгсөн. Тухайд би яг энэ 24-нд юм болно гэдгийг яриад байсан шүү дээ. Тийм учраас Оросын талтай яриад энэ шугамны хүчин чадлыг нэмэгдүүлж өгсөн. Тэрний үчинд өнөөдөр энэ чинь биелээд шүү дээ. Ямар ч гэсэн нэг аргалаад ах хэмжээний бол болгосон. За тэр өөр чи асуудаг шинэ их үсрийн хувьд бол одоо бараг л ойлын дугаар зөндөө хийсэн дээ. Одоо би нэг тод жишээ хэлье. 19 онд ковидын үед иргэдийн цахилгааны мөнгөнд гээд 800 тэрбум төгрөгийг Эрдэнэтэд төлөөсөн. Тэгсэн. За тэр шийдвэрийг гаргаж яхад одоо би хэлсэн. Энэ мөнгө чинь 200 мегаваттын станц зэрх мөнгөө. Энийнгээр станц барьчих л дээ гэж би гуйж исэн байхгүй юу? Энийг сонсоо. 200 мегаватт гэдэг чинь бараг нэг ТЭЦ 3 шиг шахуу юм биш үү? Тийм, тийм. Тэ? Тэгвэл тэгсэн бол өнөөдөр ингэж төвтөхгүй л исэн байхгүй юу да? Энэ 5 дугаар станцыг яах вэ? 5 дугаар станцыг бол ингэсэн юм байлээ. Одоо зарим нэг нөхдүүд миний үед байх болчих шиг би ярьж ирсэн байгаа юм. Тийм байхгүй. Надаа сүмэн энэ 5 дугаар цахилгаан станцын чинь байх болгоо хийсэн байсан. Яаж байх болгосон юм бэ? Байх болох гэж юу гэсэн үг вэ? Энэ сая хотын гэсэн үг байхгүй юу? Тийм зүүн талд ингээд барин гэдэг сэвдгэн газар олохгүй их зовоос юм билэ. Тэр одоо газар олохын чинь зэвсэгтэй газар байсан юм шиг байна. За тэгээс сүулдэ харин ингээд шүү дээ. Газар нь хүртэл ингээд бүтлэхгүй явж байгаа. Тэгээ яаж нураасан гэдгээр Багнуурын цахилгаан станцэр солицсон байгаа байхгүй юу? За. Тэгэл Багнуур цахилгаан станц барьна гээл тэгээ нөгөө нэг 5 дугаар цахилгаан станц төсөл чинь байх болсон юм билэ. Тэр чинь надаас өмнө би одоо түүхийг нэрж ш нь штэ. За. Байх болсон юм билэ. Та тэгээд за тэгээд Багнуурын цахилгаан станц миний үед гэрээ хийгдчихсэн биш. За гэтэл үндэсний ил байдлын зөвлөөс Багнуурын цахилгаан станцыг барьж болохгүй гэсэн шийдвэр гаргацсан. За тэгсэн. Тийм ээ. Одоо манай Баттал гэр хэлэгч байсан штэ. Тийм. Гэхдээ тэр нь би үгүй энэ хүнд байдалд орноо. За. Энийг бас ингэ зөксөөж болохгүй. Аа. Тэр 400 мегаваттын генератор гэдэг нь хүчин чадлыг бууруулчих. Тэгвэл Монгол тохиромжтой станц барьж болноо. Гэхдээ ингээд бичигээр үнснээ илгүй байдлын зөвлийн одоо ингээд шийдвэр гарсан ч гэлээ. Аа. Хятадын талтай хилцээ хийж хагаад нэг генератор хүчин чадлын 200 мегаваттыг бол чадсан байхгүй юу? Аа за. Чадсан. Тэгээд нэг нь 300 байсан шүү, тийм. Тэгээд хоёрыг барин гэдэг шүү. Тэгэхээр тийч 700 гэхэр чин одоо энэ ТЭЦ 3, ТЭЦ 4-ийг бол татаа дунгаачих юм аюултай. Нэг 300 мегаваттын генератор зогсоход бүгдийн татаа дунгаачих юм эрсдэлтэй байсан байхгүй юу? А мөн 100-да ганцхан тэр генератор ажиллахаар баг. Манай 100 хэрэглэгч их баг байхгүй юу? Ааха. Тийм учраас ингээд тэр Багнуур бол зундаа дангаараа Монголыг хангахчаар ийм хүчин чадалтай байсан учраас бас тэр хүчин чадлын асуудлыг зохицуулах шаардлагатай байсан. Тийм учраас тэрийг бол би зохицуулаад өгчихсөн.
Тэр Багнуурын станц чинь хятадын 100% хөрөнгө оруулалттай станц гэдэг асуудал дээр бас хэрвээ хятадын одоо тэр 100% хөрөнгө оруулалттай станц одоо ийм өндөр хүчин чадалтай баригдчих юм бол нэг өдөр ингээд нэг ямар нэгэн шалтгаан хэлээд станц зогсоход тэр чигтээ улсын хэмжээнд баг цагтлаггүй дулаангүй болох эрсдэлтэй. Яг нь тэр үед бол янз бүрийн юм явж ирсэн. Нэг хэсэг нь болохоор одоо ингээд хятад тосгом бий болчих юм байна гээл те. Нэг хэсэг нь бол өөрөө чи хэлж байгаа шиг энэ ч өөрөө дангаараа Монголыг хангах гэж байна гээл ингээд явж ирсэн л дээ. Тийм учраас сарын билээш тэнд бол нэг л ноцтой юм байсан. Төрөний хэлэд байгаа тэр турбин генераторын хүчин чадал нь Монгол тохиромжгүй байсан байхгүй юу? Бүгдийг татаад оногчхаар юм. Тэгээд тэрийг би 200 мегаватт болгож хятадын талтаа ярьж өөрчлөл чадсан юм. За. Тэгээд ингээд энэ ажил явж ирсэн аа явж ирсэн. Аха. Явсан. Дараа нь харин 21 онд байдаг үлүүдээ Си Цзиньпин ерхийлэгч Нүбийн хуралд очихдоо хятад улс гадагшаа нүүрсний станцын санхүүжилт хийхгүй гэдэг ингээд мэдгэл хийсэн. Маа за. Тэгээд энэ төсөл зогссон юм билээ. Өөр ч бас том төсөл яригдчихсэн. Таныг зогсоосон гэдэг байгаа нь энэ төрөл гэж тайлх гэдэг юм уу? Харин тэр ус бол сижин бинтэй надад энэ дүрэд ахшгүй. За за за. Тэгэхээр яг нь ерөнхийлөгчийн одоо тэр нүбд хэлсэн шийдвэр чинь тэгэл хятадд бол ерөнхийлөгч үүчлэн тэр нь л хууль шүү дээ. Заавал тэр хятад улсын хөрөнгө оруулалттай тийм станц бариулах гал ямар нэгэн байдлаар хизээ нэгэн цагт орсууд одоо ингээд багасхан шүү гэж айлгадаг шиг хятадуд бас бид нар ч гэсэн боломжгүй болчлоо гэдэг ямар нэг хүндэтгэх шалтгаан хилээд ингээд хориг тавьчих юм бол бид нар яаж чадахгүй болно шүү дээ. Тэгэхээр өөрсдөө төр өөрсдөө ингээд мөнгөөр барьчих юм бол ядаж нэг өөр юм өргөн шүү дээ. Би тийм шийдвэр гаргуулсан. За хизээ. За яг нэг нь би түр хэллээ шүү тийм үү тэр нэг 800 бол би чадаагүй байх тийм ээ. Энэ 800 тэрэм төрөг гэрэл захлахын юм төлж хахаар 200 мегат дистанд барьж өгөөчэй гэд би чадаагүй тийм үү. За. А нөгөөх нь бол 5 толгой станц. За тэр ч одоо олон жил болж шүү дээ тийм. 5 толгой станц зэмгийн засгийн газарт 2 удаа оруулсан. Хамгийн сүүлд эрчим хүчний 4 том компанитай яриад консорциум болгоод за ингээ монголчууд өөрсдөө барья гэд. Energy Resources компани тэргүүлсэн. Одоо эрчим хүчний 4 том компани нийлээд за ингээд энэ одоо 5 толгой станцыг барья гэдэг юм санал би оруулсан юм. Тэгсэн засгийн газрын хурал дээр өө энийг бол одоо ерөөсөө улсын төсөө санхүүжүүлнэ. За. Улс өөрийнхөө өрөнгөөр барина гэд миний саналыг өөрчлөөд улс өөрөө барихаар болсон байхгүй юу? Харин та нар барьяарэ 24 онд бол одоо хүндэн шүү гэдгээ дахиад хэлсэн. За. За ингээл засгийн шийдвэр гарсан. Одоо балтар баригдаг одоо ингээд тендер зарлалахын тендер зарлалахын. Би бас тухайн үед нэг санал тавьжсэн юм. Одоо яг цаашдаа бол нүүрсний станд барихд хэцүү болох юм байна. Тэгээд би энэ амгалангийн станц 3 дугаар цахилгаан станц дээр 50-52 генератор тавья гэдэг санал оруулсан. Өргөтгөл байдлаар. Тий, өргөтгөл байдлаар. Ингээд 100 мегаватыг одоо дахиад тусгая. Бас нэг 2 жилийн аргалчна гэд. Аа. Тэгээд би ч өөрчлөгдсөн. Тэгээд энэ миний маань хэрэгжүүлэг юм бил. Одоо ингээд зогсчиход байгаа юм уу? Эрчим хүчний. Тэр яваг юм бил. Одоо зөвхөн амгалан дээр болохоор зөвхөн дулааны хүчин чадлыг нэмэгдүүлж байгаа юм бил. Би нөгөө цахилгааны хүчин чадлыг хамт нэмэгдүүлэх гэсэн баггүй юу? Одоо сүулдэ харин зарим нэг нөхдүүд нь бүөр одоо нөгөө хилжсэн надигаа буруутах маягтай юм руу. Одоо ч ерөөсөө хүнийг гүтгчдэг болсон юм байна шүү. Тэгээ таны үед л маш олон юм зогсоочсон юм байна гэж би харсан. Үгүй шүү дээ. Би харин сайн хэллээ шүү дээ. Аха. Тест авчихсан бол надаас айл тэрүний өмнө. За. А баг нурчин бол харин үндэсний айлуудын зөв зогсоо гэж шийдвэр гаргасан ч гэсэн би тэр генераторуудыг өөрчлөлт бас явуулах гэж нэлээ үдсэн байхгүй юу. Энэ бөөрлжүүд энэ хоёрыг. Аха. Тэгээ харин бөөрлжүүд нь аваа явж байгаа юм байна шүү дээ. Аха. Энэ 5 толгой станц ч гэдэг одоо эхлээд ашиглалтанд орохоор байна гэж одоо хэр хэмжээний мөнгө хэрэгтэй байх вэ? За ер нь бол эн чинь нэг тэрбум доллар орчим болсон юм шиг үлээ. Хөөх. Тэгээ одоо нүүрсний станц барих гэхээр одоо гаднаас санхүүжилт босгоход хэцүүгээд төсөөс гэхээр бас их хэмжээний тийм хэмжээний мөнгө байхгүй гэсэн үг байна. Одоо бонд гаргахаас түр арга байхгүй. Аха. Олон улсын зах зээл дээр. Тэгээд харин нүүрсний станц барих чинь бол бондыг худалдаж авахгүй болчиход шүү дээ бас. Тэгээ таны хараа нүүрснээс өөр их усүрээр одоо станц барих боломж байгаа юу? Одоо энэ атом станцыг барих асуудал бас яригдаад байна. Түрүүн одоо жишээлбэл атом станц манад одоохонд боломжгүй гэж чадахгүй. За. Франц улс дээр түрүүн чамд мөнгө өгье гэдэг юм шиг нэг хэллээ шүү дээ. Одоо энэ юу бидэрт бол санхүүгийн хувьд бол боломж байгаамаа гэж түрүүн нэг 800 тэрбумаар жишээл 200 барих боломж байсан уу? Байсан байгаа шүү дээ. Аа за. Байсан биз дээ. Тийм үү? Тэрийг бас иргэдийн тогцоглохны мөнгө өгч гисэн. За за. Одоо байна уу? Байна. Энэ жил төсвөө 2 дахин нэмчихнү.
нэмсэн хоёр дахин нэмсэн. Тий, 22 их найдын төсөвтэй байсан бол 25 их найдын. Тий, 25 их найд. Хоёр дахин нэмсэн байгаа шүү дээ. Гэхдээ тэгж нэмж байгаа хооронд тэр мөнгөөр нэг их найдаар нь нэг 300 мегаватт ч юм уу? Хилц барьчихлаа юм байх тийм үү? Хилдэ. Яг 200 мегаватт станц барьчих байхгүй 1 мегаватт. Тэгэд өнгөрсөн 10-р жилийн хугацаанд одоо ингээд нүүр одоо утааг арилгана гээл нэг 100 хөгөөл нэг одоо гэрийн бүрээс өгөөл ингээд янз бүрийн байдлаар энэ чи баг 2 одоо тэц дүрийг барьчих хэмжээний мөнгө салхинд хийсгдсэн байна гэдэг асуудал яригдаж байна лээ. Яг үнэ хараа. Би одоо наатах чинь өөрөө үрж гарсан юм шүү дээ. За. Надад 18-нд ерөнхийлөгчшүүдэд хөрөсөхмөн ерөнхийлөгч байхдаа ямар үр дэл өргөсөн гэсэн чинь. За би 4 сарын 1-ээс хөрөн нүрс оруулахыг хаалаа. За энэ Улаанбаатар утаг чинь шийдэл гэсэн. За. Дээс чинь мөчний сайд төсний асуудал хариуцна. Тэгээ ингээ үр болгоцсон. За. Тэг хүмүүс янз бүрийн юм ярьж ирсэн. Одоо зарим нь индукци аргаар шийднэ мэднэ энэ төр гэдэг. Тэгээ би мэрэгчлүүлтэйгээ сууж жагаад ямар шийдэл гаргасан гэдгээр ерөөсөө кокчин сахимлт төсөөр шийдъя гэж. За. Тэгээд энэ шахмал төсний үйлдвэрийн чинь одоо манай яам би өөрөө удирдаад бариулж өгсөн байхгүй юу? Аа. Тэр үед бол одоо утаа үндсэндээ 50% буурсан. Ер нь бол одоо ч гэсэн бас тэрний өмнөх шиг манан дунд явдаг гэсэн чинь байхгүй болсон шүү дээ. Уулын гайгүй болж байгаа буцаад ирсэн. Манан гайгүй тэгтэл манан биш байгаа шүү дээ. За. Хуучин ч одоо энэ таны хажуу тал энэ бүмгэрийн энэ чинь манан л гэдэг байсан шүү дээ. Та нар мартчихад шүү дээ. Манан байдаг байсан байхгүй. Баян уушунд бол баг мөргөлдөхөр манан байдаг байсан байхгүй. Одоо тэр чинь байхгүй шүү дээ. Улаанбаатарын төвд манан байсан. Тэр чинь одоо нэг юм. Үнэртэй нэг юм. Тэр чинь машиныхаа. Тэр худлаа шүү. Зүгээр л энийг нэг тэгэл нэг нураах гэсэн энд нэг дургуу нэг хэсэг хүмсэд байдаг байхгүй. Тэгээ 100 машины үнэр чинь 20 жил байсан шүү дээ. 20 жил. 20 жил. Энэ утааны асууд шийдэх гэж шийдэж чаддгүй лээсэн биз дээ. Уу чаддгүй лээсэн шүү дээ. Надад яг утаатайгаа манантайгаа л байсан. Тэгэл бид нар шийдсэн шүү дээ. Муу юмыг л яриад байдаг болохоос биш сайн юм ярьдггүй хүн. Гэтэ сада кокс ямар нэг хэмжээгээр бид нар коксор шийдэж өгсөн. Тэгээ яг кокссон нүрст одоо хэрэглэхгүй ингээ зүгээр нэг юм одоо муу нүрсийг ингээл савуугаар ингээ барьцалдуулаад ингээ зараад кокссон нүрс шүү дээ. Ер нь бол бид нар ч бас тэр түшийг хийхдээ бүх лабораторийн аргаар шинжилнэ шүү дээ. За. Тэгээ яг тэр олон улсын норм норматыхын дагуу л тэр шинжилгээг нь хариу гараал тэгээл энэ түшийг чинь үйлдвэрлэл нэвтрүүлж эхэлсэн байхгүй да. За. Тэгэхээр энэ дээр бол тэр нэг хор мор гэдэг тийм тэр бол зүгээр л нэг энэ төсөл дургуу хэсгийн хүмүүсийн яриа. А зүгээр байна. Энийгээ сайжруулах хэрэгтэй байсан байхгүй юу? За яаж нэгэнт эн чин хөрсөн бас нэг амжилтанд хүрсэн байж тэ монголчууд тийм үү? Энийгээ сайжруулах хэрэгтэй болохос шиг дахиад шинэ төсөл шинэ үйлдвэрийн тухай ярьж болохгүй байхгүй юу? Тэрний 175 тэрүм төгрөгөөр нэг шинэ үйлдвэр барьна гэдээ ярьлаа шүү дээ. Гаднаас одоо кокс нүрс оруулж ирж байгаа байх. Энэ бол утгагүй байхгүй юу? Чи өөрөө кокс нүрстэй орон бийжээж. Тим учраас одоогийн бий болсон байгаа энэ төсөлөө сайжруулах хэрэгтэй байсан. Би сайжруулах явж байсан антахгүй. За. Германы одоо яг энэ төрлийн мэрэгчлүүдийг урьж авцраад тэгэд ямар хилцэл төрсэн байсан гэхээр нэг 200 мянган евро төлөө. За. А тэгэд нэг 100 кг нүрс явуулчиха. За тэгээ бид нар одоо яг энэ нүрсний чинь тэр дотор байгаа химийн зарим нэг холчийг чинь бууруулдаг. Холч хийж өгөө. За. А тэгээ энэний хэлбэр төрсийг өөрчлөх хэрэгтэй юм байна. За. Шаталт нь өөр байх хэрэгтэй юм байна. Тэрийг тогтоож өгөө. Гурвалжин байх юм уу, бөөрнхөө байх юм уу, нүхтэй байх юм уу, нэг нүхтэй байх юм уу, хоёр хэлбэр нь тийм ч үгүй. Чухал шатлал нь нөлөөлд юм ээ л дээ. За. Ингээд тохирсон. За тэгэд би өөрчлөгдсөн байхгүй юу? Аа. Нөгөө сонгол болоод би эрчим хүчний сайдын ажил өгсөн. Нөгөө миний ярьсан юм зогссон л байхгүй. Гэхдээ таны үед төлжсэн тэр нүүрсний чанар чинь одоо өөрчлөгдөд ингээд одоо амьсгалахын аргагүй тийм зарим өмхий үнэртэй бог энэ миний бодлоор бол бас тэр үед бол бид нэг нүүрсийг тас орсон юмсан байхгүй хөрөн нүүрсийг. За. Одоо нямдар цайд битэр чинь энэ орой болохоор энэ уулын орой дээр зогсож идэв лээ шүү дээ. За. Тэгээ үндсэндээ одоо ингээд хар утаа гаргаад байгаа айл руу нь очиж ямар нүүрс зурж байгаа шалгадаг байсан байхгүй юу? Тоор уу? Хойлохна юу? Гэхдээ хойлохны биш л тийм цагдаагийн байгууллага ажиллаж байгаа, манай байгууллага ажиллаж байгаа шүү дээ. Яаж? Би тэр өөрөө бүр гаргаад. Тэр харахуу тэгээ тэр харахуу аль алиас нь ямар утаа гаргаж байгааг харагдаж байна. Ингээл ичингүү гээд очил харахад харагдаж шүү дээ. Зөө зөө зөө. Харагд энэ чинь эхлээд нэг 6 цагийн үеэс төлж эхлэнэ үү дээ. Онгоон дорчхоор юм ярьчих жоо. Үнэн шүү дээ. Бид нар гарч үнэхээр тэг шалгадаг байсан. Наадчихсан соочлынхан аваас сэвчих үү гэдэг. Үгүй тийм л юм шүү дээ.
хотлоо ирэв үү гэдэг. Нямка сайд одоо бас намаг бүтэ одоо нямка хоёр үнэндээ тэгсэн. Тэгээд мөн одоо энэ нөгөө нэг багийн баг хэсгийн дарга нар гэж байдаг шүү дээ. Эднэр ч юм хүртэл оролцдог гэсэн. Тэгээд тэр нөгөө нэг хүрэн нүрс түлээд байгаа айлын чинь очиж зогсоож хянд болиулдаг гэсэн байхгүй. Одоогийн янз бүрийн үнэр гэдэг шүү дээ тийм энэ утга юунаас гарч ирэв гэж Улаанбаатарт ямар ч үнгүй юм төлдөг. Үнгүй ямар ч юм байсан төлдөг. 20 гаруй мянган өрх хэдэг байхгүй. Оюутан гэрүүдээс ахвалаад. Аа нөгөө дугуй төлдөг одоо энэ чинь харин тэгэл одоо нөгөө тэр хяналт байхгүй болсон сош зад гарчиж байгаа байхгүй. Одоо таны хараад эрчим хүчний сайд хуульзын сайд хоёр шиг нэмдэр сайд хоёр шиг л одоо ингэдэг айл одоо айлаас ямар харуутаа гарч ингэдэг хяна зогсож яахстаа гэж юу? Гэхдээ тухай үед бид тэгэл одоо энэ чинь зөвшөөрлөхийн тулд тийм л арга хэмжээ авсан шүү дээ. Тэгэхээр заавал тэр одоо сайд нь гэхгүй одоо юудын хороо хорно гэдэг ч юм уу энэ хотын дүүргийн удирдлагууд нь гэдэг ч юм уу тэр хяналтын систем нь ямар нэг хэмжээгээр бас тавиал явах хэрэгтэй шүү дээ. Аа. Тэгэхгүй тэгэл нөгөөдөл нь тэгэл ахаал бахришгээ төлөөл ахаал юугээ төлөөл нөгөө маслаа төлөөл ингээл янз бүрийн хогоо төлөөл ирэхээр чинь энэ утаа чинь ийм л үнэтэй л болно шүү дээ. 20 гаруй мянган өрх шүү. Гэхдээ одоо 5 жилийн дотор одоо энэ хортой энэ одоо юу гэдгийг шахмал түвшнээс угаартаж нас урж байгаа хүмүүсийн тоо одоо 2-3 дахин өссөн байх гэдэг. Тэр их юм тогтоосон. Одоо тийм судалгаа бас яригдаад байна. Тийм байдгүй юм байна лээ. Тэгэхээр маш их ер нь бол ингээд угаасаа тийм нөгөө угаартч болол их энд дийм билээ. Угаартч их энд дийм билээ. Тэр чинь өмнө ч байсан. За. Нүрс төржжих тэр хүрэн нүрсэн дээр ч байсан. Тэрийг зүгээр хольж утгаад байна. Тэр угаасаа байсан билээ. Тэр нь юунтэй байдаг гэж одоо ялангуяа гэр хорооллын айлууд тэр нөгөө нэг фишинг. За. Фишингийнхаа тэр одоо цорхоо байдал гэдэг юм уу тэр фишинг яндангийнхаа одоо яндангаа цэвэрлэгүү гэдэг ч юм уу тийм байдлаас болд юм билээ л. Тэгэл угаарчт юм билээ. Тэгэхээр таны хараа бол одоо энэ одоо байгаа энэ үйлдвэрүүдэл өвшөө сайжруулад явах хэрэгтэй. Шинэ кокс хүрсэн одоо амжилт шүү дээ энэ чинь. Коксон шахмал түвшний үйлдвэр шинээр барих шаардлагагүй гэж хэлдэг юм. Та тэр одоо чойч сүрэн сайдаас эсрэг бодолтой байна гэсэн үг. Тийм учраас зогсоосон шүү дээ бид нэр энийг ярьж байгаа. Аха. Та тэгээ сайдтай энэ өөрийнхөө одоо энэ туршлагаас ингээд санал ярьж байгаа. Би ярьж байгаа. 200 сая доллар еврогоор шийдэх хэрэгтэй юм шүү дээ наад чинь л гэж байгаа. Аха. Гэтэ сайтай заавал одоо энэ германуудаас асуу зөвлөгөө авчихсанаас ер нь манай монгол инженерүүдийн ухаан бас байгаа шүү дээ. Энд дэр ингээд ашиглаж болохгүй юу? Одоо шинжлэх ухааны академитэйгээ хамтарч ажиллах боломж байхгүй юу? Түншний технологиор ялангуяа одоо энэ шахмал түвшний технологиор бас тус орнууд германаас авт юм аа. За, технологи юу? Солонгос ч гэсэн. За. Германууд үнгүй гэсэн юм уу технологи? Юу гэж үнгүй? Ер нь үнгүй. Германы экспортын орлогын 30% нь технологийн худалдаа идэв шүү дээ. Тийм учраас бол хамгийн өндөр технологиг эзэмшиж байгаа орн Герман. За. Тэгвэл харин одоогийн бидний хэрэглэсэн чинь бол хятадын технологи. За. Хятадч гэлээ гэсэн өндөр технологи юмыг Германаас л авдсан шүү дээ. Тэр одоо төсний хувьд бол Германы үйлдвэрүүд л үйдэн шүү дээ. 2008 онд л одоо ингээд энэ коксон нүүрсээр одоо шахмал түвш хийх ёстой гэдэг ийм зөвлөгөөг одоо манай эрчим хүчний инженерүүд өгөөд байгаа боловч засгийн газар тухайн үед одоо тоож авч хилцээгүй ингээд түүхийн нүүрснээс оо яла хэдэг болсон л гэдэг ийм оо тэгэд ийм буруу оо технологиор үйлдвэр барьцсан л гэдэг ийм шүүмжлэл гараад байгаа шин. Үгүй. Үгүй. Ингэсэн юм байлээ. 8 оны үед ч оо ингээд 7 онд ч төглөөдэн юу ийм шийдвэр гараад тэгээ хагас коксс ингээд одог яриад байгаа үйлдвэр чинь барих гэж үтсэн байлээ шүү дээ. За. Тэгээд тэр нэг оо 17 тэрэм төгрөгийг аваачаад байх болгочихсон ингээд нэг юм яриад байгаа биз дээ 7-ны цахилгаан станц 2 дээр. За. Тэр чинь тэр л төсөн шүү дээ. Ааха. Яг л одоогийн яриад байгааг чи хийх гэж чадаагүй байхгүй да. За. Чадаагүй нь юутай холбоотой бол? Гэхдээ технологи нь. Ааха. Технологид битгэхгүй байхгүй да. Ааха. Тийм учраас нэгэнт өөрсдийнхөө хүрцэн байгаа юм аа. Ааха. Олцсон байгаа олдоо сайжруулах хэрэгтэй. Ааха. Германууд үгүй хэрвээ энэ буруу юм байсан бол юу гэж германууд энэ төсөлд оролцсон юм бэ? Ааха. Тэх бах тий. Тийм тэгээ тэд нар надад бүрийг хэлж ирсэн гэж таны энэ төс бол дээзэргийн сайн төс юм байна. Гэтэ үнэхээр одоо айгүй үнэтэй төс байна. За. Чин 100% кокс юм байна шүү дээ. Энэ ч одоо айгүй үнэтэй төс байна. Гэтэ танарт холих юмнууд байгаа юм байна. Аа. Гол нь нүрс хүчлийн хийгээ өвшөө бууруулах боломж байна танарт. За. Яг таны нэг стандарт юм байна. А тэгтээ энийг бууруулах боломж байгаа юм байна. Тэр холчийг бид нар шийдэж өгье. А нөгөө нэг шийдэж өгье гэсэн юм уу хэлбэр дүрсийн шийдэж өгье гэсэн байхгүй юу? Шаталтыг нь өөрчилж өгье гэсэн. Сая ингээд Оросоос одоо ингээд эрчим хүчнийхээ нийлүүлэлтийг 2 дахин
багасгах гэж байна гэдэг ийм бичиг ирээгүй юм билээ шүү дээ. Тэр нь зөвхөн одоо 13-ны өдрийн 11 цагийн хугацаанд л нэг төр одоо байгалийн одоо цаг уурын өөрчлөлтөд урьдсан сэргийлэх үүднээс одоо 150 мегаватт хүртэл бууруулж болзошгүй гэдэг ийм сэрэмжлүүлсэн бичиг байсан нэг нь ингээд бүр олон хоног ингээд ийм байдалд одоо тэгээд бууруулж болзошгүй гэдэг чинь бидний бэлэн байл гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр нь хэд хоног үржлэхийг хинч тоолч чадахгүй байгаль дэлхий тийм биз дээ. Тэр хөтрлээ гэж бодох тийм үү. Сая жишээл одоо ингээд Сибирийн ингээд энэ хөтний урсгал ороод ирлээ шүү дээ тийм үү. Тэгэхээр орсод тэрийг тооцсон бичиг хэлсэн ч гэж магадгүй шүү дээ. Тэгэхээр бүх юмд бид бэлэн байх хэрэгтэй юм. Ер нь хэрвээ орсод одоо нийлүүлэлтээ ингээд хэрвээ одоо тодорхойгүй хугацаагаар ингээд огцон багасгахчвал одоо манай хот хүлтэх эрсдэл байгаа юу? Ер нь байна. Бид нар орой 6 цагаас 9 цагийн хооронд ингээ хоол ундаа бүх флитгээ залах үед бол орой бүр орсоос тог авч байгаа, цахилгаан авч байгаа гэж. Орой бүр. Яг гэвэл манад хурдан маневрын тэр гинт бий болж байгаа 100 мегат, 200 мегатын эрэлт хэрэгцээг нийлүүлдэг станц байдгүй маа гэж. Нүүрсний станц бол энийг 3-4 цагийн дараа гаргад юм аа гэж. Хичээш хэл би зөндөөл ярьсан дөө. Тэгэд тийм учраас биднэрт бол усан цахилгаан станц хэрэгтэй маа, гин гол хэрэгтэй маа, газийн станц хэрэгтэй маа гэд. Бид тухай сайд байхдаа бол энэ 2 дугаар цахилгаан станцыг одоо газийн станц болгоё гэд Финланд дотор ярэ явж исэн. За. Тэгэл бас л зогсчихсан юм билий. Би явсан нөгөөх нь байхгүй болчихсан юм билий. Зарим нэг ингээд гинтийн зогсолт болдог тийм үү. Тэгвэл тэр чинь 3-4 цагийн дараа сэргдэг штэ манай тийм биз? Бүр доотлно. За. Өтгөл 3-4 цагт хөлдчихэж штэ Улаанбаатар. Өнөөдөр одоо жишээлбэл одоо гинт нойс уу л да. Ус орондо яра тавгүй бол. Тэгэхэд 3-4 цагийн дараа л сэргэн шүү дээ. Тэг чинь хөлдчихсэн шүү дээ. Таны үед чинь бас нэг 5-6 аймгийн хэмжээнд хот ороод бас ингээд нэг төр юу ажилласан. Биш ээ. Тэр чинь бүр бүхэлдээ юу? Бүхэлдээ нэг намар шүү дээ. 9 сар. Харин тэр чинь 9-10 сарын үед болсон байхгүй юу? Аа, харьцангуй дөрөв цаг болж сэргэсэн шүү дээ. Тий, харьцангуй хүүтрэг байсан юм тийм үү? Тийм аваар болох юм бол өвлийн цагт хөлдчихэжтэй байгаа. Бага. Энийг тэгээд яг л тэнгийн ухаан хойно гэж чи битэр ярианыхын дэгсэн. Хизээ нэг цагт бид нэрийг маш хүнд том одоо гар цохиролтой тулгарчаач л ойлгох баг. Одоо тэр усан цахилгаан станцгээд барь гэхээр бас зарим айлууд нь ингээд хүн төлбөр нэхэл ингээд зогсчихж байгаа жишээтэл байна л да. Тэгээд эргэжилээс ер нь явах магадлал байна уу? Тэр эцйн дүндээ бол улс орныхоо одоо үндэсний язгуур ирэх ашиг бодох юм бол тэгээд хүчээр хийх ёстой шүү дээ. Эгийн голын усан цахилгаан станцыг байхгүй тийм үү? За Эрдэнэ бүрэн чинь бас хөрсөх бидний үүд хэлсэн төсөл шүү. За. Одоо хүмүүс ингээд бидний юм хийгүү юм шиг яриад байгаа юм. Таны үед ихсэн гэж үү? Би сайхнаас л одоо чажисгүй сайдын үед одоо нэг яваа урагшилж ингэж хараад байгаа шүү. Миний үед тэр бүх юм чинь зурагдсан. За. Төрсхийн үед. За. Төрсхийн засгийн газрын үед. Аха. Уу яхаа ингээд тэ хайрцангу удаалтаа бал яваад байна тий. 18 онд бид энийг шийдсэн гэдгэхэд өнөөдөр 5 дахь жилдээ ороход тэгэл байна. Тийм, тэгэл удаан байна гэж би хэлээд байгаа байхгүй юу? Хурдан барьч болохгүй байгаа мó? Яагаад энэ дэр асуудал үүсэт байна? Энэ нефт эрчим хүч хоёр дээр бас жоохон тийм гадны нөлөөлөл байдаг гэж магадгүй. Аа, Монголыг хараат байлгах сонирхол байдаг. Магадгүй. Одоо энэ гадуур ингээд бензин түш олдохгүй хүмүүс баг явуурахад хүрээд ийн л да. Тэгээ энэ Оросоос ирж байгаа нийлүүлэлт одоо цаатц юм уу яасан? Уул нь Оросын тал хэвэн нийлүүлж байгаа л гэдээсэн. Тэгээд яг тэр нь иргэдэд мэдрэгдэхгүй л байна л да. Гэхдээ би одоо яг тэр асуулын хариуцсан сайд биш учраас яг нэг төтөлд энэ төрөл мэдх юм аа л. Зөвөр уржигт би гараад болоо. Бензин олж авахгүй шүү дээ. Авахгүй нь. Зовжилээ. За. Тэгээ би бүр сайдлаа нуцсан шүү дээ. Би одоо ингээд өдөө явах гэсэн чинь бензин алддахгүй байна гэж. Хаанаас олж авах? Хэдэн цаг очролж аж аваа та? Шөнийн 3 цагт очиж авсан шүү дээ. Хаанаас? Тэр захийн тэр хавийн колонкос, нэг хогийн колонкос. Шөнийн 3 цагта? Тий, очрог болохоор нь. Өө заа заа. 50 литрийг авсан мөлөөд. 50 литр. Бас ингээд хязгаар тогтоочих болох шүү дээ. Хязгаар зарж илээ. Дахиад Оросоос одоо бид нэр бензин гуугаад Оросод өгөхгүй бол хятадас гуугаал ингэж явж байна тийм. Тэгвэл бас бидний арчиг өгөх шүү. Занраар шидэж болно. Эстон бол яг ийм байдлаар орсон. За. Оросоос хараат байсан. Аха. А тэгээ өнөөдөр эрчим хүчнийхээ энэ асуудал энэ бензин шатхууных асуудлыг занраар шийдсэн байхгүй юу? За, түл шийдэж болсон. Занрын нөөцөөр бид нэр биш үү тийм. Дэлхийд ихний тавд ордог байхгүй юу? Тэгэхэд занрын нөөцгүй эстон өөрийнхөө бензин шатхны асуудлыг шийдчихэд байхад одоо бид нар арчиг үл байх гэсэн үг шүү дээ. Эстоны төрөмчийн компани бийдгий. За. Тэгээ бидэнд туслая гэдэг нь шүү дээ. За. Тэгэд эстоныг тодорхой занраар хангая л да. Бидний төх хэдийн нийлүүлээ л да. Тийм үү? Аа. Тэд чинь тийм төх хэдгүү шүү дээ.
Танд манайтай хамтраад үйлдвэр бариадаг хөл гэдэг ингээ хэрэгтэй шүү дээ. Нүүрсээрээ зөвхөн 8 тэрбум доллар болоод байна шүү дээ. Тэгвэл 1 тэрбум долларын тэрэндээ зарцуулал та. Энэ болох байгаа юм дээр зарцуулал та. Одоо ингээд он гараад сонгуулийн бэлтгэл ажил эхлэх байх л та. Тэгэхээр та ер нь дараагийн сонгуульд өрсөлдөх талаар бодож гэнэ үү? Намын жагсаалтанд орж амжих уу? Тэгтээ сайд нарт бол намын жагсаалтыг өгөхгүй гэд хэлчих шиг болсон. Тэгэхээр тойрогтой өрсөлдөх үү яах вэ? Ер нь бол л нь шүү дээ тий. Хэрвээ одоо өрсөлдөхөр бол би тэр намын жагсаалт максаалж гэхгүй өөр тойрогч гэхгүй өөрийнхөө нутгатаа л дэвшүүл дэвшинэ. Тэгтээ тэрийг бол манай нутгийн ард хүм шийдэн. Тэгтээ хуучин тойрог гэхэр ч одоо ингээд тойрог чинь бүсчих хуваах гэдэг юм шүү. Танай намын бүлэг дээр чинь тийж тохироод байгаа. Тийм юм шиг үлээ. За. Одоо ингээд нэг аймгийн хэмжээгээр ус төрчт нь ажиллаад байгаа сэтгэхэд байгаа бол болёо. Бас бүсийн хэмжээнд сэтгэдэг ус төрчтэй болно гэсэн үг шүү яванда. Тэгвэл тэр бүсчих хөвцөлийн гэдэг юм чинь бодит тутгаар хэрэгжих байхгүй юу? Одоо ягд бүсчих хөвцөл явдаг юм ягд гэвэл нөгөө ус төрчт аймаг аймаг л очиж байгаа шүү. Тойрог тойрог очиж байгаа шүү. Тийм бизтэй. Тас хүл үед ерөн зүгээр яхаа намынхаа бодлогоос арай жоохон зөрөөд ч гэдэмүү харьцангуй зарим асуудал дээр цөөх болоод идэх шүү дээ. Тэгэхээр энэ удаад бол яхаа бүсчилсэн байдлаар тойрог хуваахыг бол та дотроо бол дэмжиж байгаа юм байна гэж байна. Би зөв юм дээр бол альж тохиол дэмж, буруу юм дээр бол сайдч би эсрэг үчил зогсдог. Үндсэн хууль дээр бол би сайд гэсэн тийм үү? Би үндсэн хуулийн тэр үзэл санааг бол дэмжээгүй. Нэр хүндээ алдсан байгаа улс төрчид жагсаалтын ард амьд үлдэх боломжийг гаргаж өгч байгаа байхгүй. Гэхдээ танаа намын дарга чинь гэдэг байна шүү дээ. Бид нар ингээд зөв хүмүүсийг жагсаахгүй бол манаа нам гарч ирэх боломжгүй. Тэгвэл одоо тэрийг л харах үлдэж байгаа. Аа за. Одоо яг намын дарга тойрог үүсгэлттэй байна уу? Тэр нөгөө юм зүн холбогдоод байгаа мөн нэртэ улс төрчид оруулахгүйгээр аа тэгвэл ард түмний дэмжлэг авна шүү дээ. Санал авна шүү дээ. Тэр хилээд байгаа малчнаа. Тэр хилээд байгаа эмчээ, тэр багшаа. Тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдээ ихний 10 жагсааж байгаа бол та юу хэлэх вэ? Тэгвэл зөв. За. Одоо та засгийн газарт одоо барилга хот байгуулалтын сайд гэдэг албан шал дээр байгаа учраас зарим одоо ингээд шүүмжилмээр сөрөг талаас нь өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлмээр асуудал дээр ингээд одоо танхимын зарчим гэдгээрээ бас ингээд дууга өнгөрөх тийм асуудал бас гардаг байх гэж харагдав. Сүүлийн таныг бас би тань нэг тэгж сөрж юм ярьж байгааг юу хайрцангуу хараагүй шүү. Эрс багцсан шүү. Хэрвээ надад буруу гэж бодгдсон юм бол би хэлж лээ шүү дээ. Тийм үү. Аа засгийн газар дотор хэлж байгаа. Хэлж байгааг хурлаарч хэлж лээ шүү дээ. Аа. Энд чинь болохгүй юм шүү гэдэг юм бол би хэлж байгаа. Өнцөөлө хоёр үс хоёлын дээр нь л ер нь эсэргүүцсэн тий сайд л байсан л да. Тий. Тэгээд сайд байгаа эсэргүүцнэ гэдэг чинь маш зовлонтой шүү дээ. Тий. Тийм учраас одоо ерөнхий сайд бүгд намын дарга таныг дуудаж уулзаад сануулга өгч гин үү? Нүгүү. Хоёрын чинь тийм зам байдаг шүү. Тийм үү? Би таныг одоо дарамтанд орж байгаа байх. Нилээд хөрсөгч надад дуудаж болзаагүй. Үзээ. Хөрсөх бол юу гэж хэлсэн гэхээр энэ бол үндсэн хууль юм аа. За. Тийм учраас би бол одоо гишүүдийнхээ үзэл бодлыг бол одоо хүндэтгэх нэ гэж хэлсэн. Аа. Ертөнц гэсэн тийм санаал хэлсэн шүү дээ. Тэрнээс биш одоо ингээл энийг дахгүй бол гэдэг юм уу огцорно гэдэг ч юм уу тийм юм л автаа нэг ч удаа яриаг. Одоо ингээд усыг хурал дээр нүүрсний сонсгол эхэлчлээ л дээ. Зүгээр эхний өдрийн сонсголын байдлаас гэхэд л одоо 5.2 сая тонн нүүрсийг одоо хилээр ямар ч гайлын бүртгэлгүй гаргасан байна гэдэг асуудал яригдчихээн л дээ. Сонсох ярих чинь одоо яах вэ те акс дэвшэнд. Гэхдээ эцин дүндээ тэн дээр шийтгэдэл байх нь хамгийн чухал шүү дээ. Гайлын бүртгэлгүй гарсан асуудал дээр энэ дэр нэгэн олон талын оролцоо байна гэж харж байна. Та юу гэж бодож байна? Тийм байна. Аа. Эрх мэдэлтэй усад байж л тэрийг хийж байгаа шүү дээ. Тийм баг тий. Тийм. Зөвхөн нүүрсний машинтай хүмүүс бол амжихгүй л тий. Тийм тийм. Тийм учраас би лээд шүү дээ. Яг тулын олоод энэ үгүй юу? Би бол хөгжлийн банк нараар бол тулын нь бол олдгүй байл гэж харсан. Аа. Нүүрсний эхний шатны сонсгол дээр Өмнөгов аймгийн Хамбогт сумын нилээд 450 га газрыг одоо хэдтийн 38 компани ингээ хуваагаад өгсөн асуудал яригдчихээн. Тэгэхээр энэ бүр эзэмшүүлсэн, үндсэн хууль зөрчицсэн гэдэг асуудал яригдчихээн. Одоо энийг тэг яаж засч залруулах хэрэгтэй гэж байна. Холбогдох хүмүүс нь одоо шийдвэр зөвчөн болох ёстой. Хэрвээ үндсэн хууль биш зүгээр бусад хуулийг зөрчсөн ч вэ? Наадхай чинь шууд ялангуяа газар нутгаар холбогдлоо асуудаг бол шууд шийдэх ёстой. Жишээлбэл саяхан манайх нэг 5-7 шалгалт хийсэн. За. Тэгсэн хоёр компани ямар ч зөвшөөрлгүйгээр тэнд нүүрс зөвшөөрөх үйлдвэр бариад байж байгаа байхгүй юу? Ямар ч зөвшөөрлгүйгээр үйлдвэр бариад өг. За.
Тэгээ бид нар зогсоосон шүү дээ. За. Ингиж болдго юм уу? Энэ эзэнгүй юм шиг л ах юм шүү дээ. Би жишээл одоо ингэ тэнд ямар ч барилгын зөвшөөрлгүйгээр одоо тэнд үйлдвэр барьж гэнэ гэж бол төсөөлөггүй байсан. Хизээ шалгалтын дараа сая хэвлийн баг хурлаа манайхан хийлээсэн шүү дээ. Хизээ хийлээ. Аха. Саяхан хийсэн шүү дээ. 10 сард. Оо за. Тэгээд үйл ажиллагааг нь зогсоосон шүү дээ. Аха. Сая зөвхөн Өмнөгов аймгийн одоо нэг сумын газар л яаж зарагдсан нь харагдлаа. Тэгэхээр бусад аймагуудад ч гэсэн ингээд энэ мэтчлэн гадаадын одоо хуулийн этгээд юм уу иргэнд ингээд хууль бусаар эзэмшүүлсэн ийм одоо зөрчлүүд маш хэмжээгээр байгаа гэдгийг иргэд мэдээлээд байл. Байж болзошгүй бид түрүүн ч юм жишээ хэллээ шүү дээ. Яг гэвэл ямар ч зөвшөөрлгүйгээр те тэнд ингээд угаа хөлдөр барьж гинэ гэж хэллээ шүү дээ. Тийм. Тэгэхээр л бол тэнд бол одоо хууль бус юм явдаг гэж болзошгүй санагдчих юм л дээ. Одоо жишээлбэл аймгийн засаг даргын шийдвэрээр гаргасан байвал дээд чатны шийдэх хэрэгтэй. Тэгвэл одоо сумын чатны сумын засаг даргын шийдвэр. Тэгвэл аймгийн шийдвэр гаргасан. Ингээд дээд чатны шин дээд чатгийн нөгөөдүүлийн хүчнэг болгоод явчихчих болно шүү дээ. Ямар ч асуудал байхгүй тэрэн дээр бол. За ингээд бидний ярилцах цаг үгээр дуусч байна гэ бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр ер нь одоо сүүлийн үед энэ монголчуудын өмнө тулгамдаад байгаа олон асуудал дээр та бас одоо өмнө эрчим хүчний сайд хийжсэн одоо барилга хот байгуулалтын сайдын салбарыг хариуцж байгаа хүний хувьд бас өөрийнхөө байр суурийг илэрхийлээ. Цаашдаа бас энэ одоо энэ барилгын тухай хуулийг одоо улсын хурлд яаралтай оруулж энэ одоо хууль бус зөрчил гаргаж байгаа асуудлууд дээр томоохон хариуцлага тооцох асуудлыг бас батлуулаарай гэж хүсвээ. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн бас одоо хэвлэлээрээ сайн дэмжиж өгөрөө. За тий. За баярлалаа. Манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар барилга хот байгуулалтын сайд даваа сүрэн оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.